Hi guys. Миний хамгийн би ингэж хэлж байгаа байхгүй. Миний хамгийн дуртай Roblox ахгүй юу? Тэгсэн чинь Roblox-ыг шүүх хуралтай яасан манай сэдв манай зүрхэн дээр мэдээ дээр гарлаа. Тэгээ би маш их уур хүрчин яагаад вэ гэхээр үгүй миний Roblox хийх ингэ явах гэж байгаа байхгүй. Угаасаа тэр Roblox-ыг ингэ хор мортой гэд хүүхдүүдийн харыг татаад ингээд өгж байгаа байхгүй юу? Үгүй яагаад гэж байгаа юм? Би хаяа л тоглодог. Тийм үстэй. Тийм ээ? Тий, тийм. Тий, яаж юм бол? Тийм. Дэлгийг харуулах гэсэн чинь яачлаа? Уус талуу болчихлоо. Тийм л юм. Та коммент хийсэн тийм. Roblox дуртай юу дургүй юм тавиарай. Шүүх дээр тавьсан. Одоо тэр чи би эмэг уцаа орохоор чи тэр чи болохгүй аа яг уу. Бусдагчул яг уу. Би тэр чи одоо толгоон дотор бодогдол байна. Би нэг яасан юм бэ? Яг уу. Жохон байхдаа би нэг болж байсныг би мэднэ. Тийм. Би тэр одоо тийм. Гэвч та нарт хэлэхгүй, та нарт бол хэлэхгүй. Яадаг ч юм бэлээ тийм үз. За.